За сайн мэцэн үзэгчдээ та бүхэнд энэ оройн мэндийг хүргэе TV10-аас бэлтгэн хүргэдэг хөгжлүүл нэвтрүүлгийн удаагийн дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болоод байна. За студид улсын их хурлын гишүүн асан Ардүн хайрлын намын дарга гүн далаа ирчээ. Энэ өдрийн мэндийг хүргэе. За өдрийн мэнд. За та бас сүүлийн үед улс төрөөс хэвлэл мэдээллийн олон нийтийн хэрэгслээс нэлээд хол байлаа. Таныг бас би одоо хувьдаа бодох нь улс төрөөс энэ хүү одоо зодог тайлчлаа гэж ойлгоо яваад л. За тэгэхээр задаг тайсан зүйл бол байхгүй. Яг нь ер нь бас Монголын улс төрийг ажиглаж харж байгаа юм л да. Юу болж байна, яаж байна, нийгэм хаашаа явж байна. Энэ улсын их хурал ялсан нам ерөнхийлөгч за тэгэл төрийн одоо гурван өндөрлөг юу хийж яах гэдгийг бас иргэн хүний хувьд улс төрч хүний хувьд мэдээж бас харж дүн шинжилгээ өгж л яваа л да. Зүгээр учир зүггүй одоо улс төр хийж яах гээл эсвэл идэвхтэй байж яах гээл янз бүрийн зүйл хийхийг хүсэхгүй байна. За гол шалтгаан нь бас юу гэхээр улс төрийн нам чинь одоо идэвхтэй үйл ажиллагаа явуулахын тулд бас их хэмжээний мөнгө төгрөг хэрэгтэй байдаг юм л да. Тэгээд одоо махан гэл одоо инх хоёрын нам биш үү? Харж байхна бараг л ингээд сарын 50 сая төгрөгийн зардалтай ажилтсан болов гэж би хөвдөө бодсон. Тэгэхээр тэр мөнгө одоо тэр инх хоёр хаанаас олж ийн ямар мөнгө хэрэглээд байна гэдгийг нь бас сонирхох ёстой юм байхгүй юу? За манай намын хувьд миний хувьд одоо тэгж сар болгон одоо 40 50 юм уу эсвэл одоо 10 20 сая төгрөг гаргаад ингээд ийм олон жил ингээд нэг нам авч яваад байх тийм санхүүгийн боломж бол байхгүй. Яг уу одоо би өөрийнхөө амьдралын хэмжээнд болж байгаа хэмжээнээсээ бас хэдэн төгрөг нэг намын хэмжээнд зориулаад жилдээ нэг хуралч юм уу эсвэл нэг уулзалт эсвэл нэг цугларалт хийж бас болох байх л да тий. Гэхдээ л их хэмжээний мөнгө одоо зарцуулдаг учраас одоо Монголд зөвхөн тэр Монгол Ардын Хувьсгалт нам шиг ч юм уу ардын нам, ардчилсан нам шиг ийм намууд л үйл ажиллагаа явуулж байгаа. Тэр нь одоо нөгөө намын гишүүдийнхээ хань дэв нөгөө элдв мөнгө тийм л юм байт юм байна лээ. Тэгэхээр идэвхгүй байсан биш л дээ бас нөгөө талаар эн чинь мөнгөтэй холбоотой юм. Санхүүтэй. Тэг мөнгө санхүүтэй холбоотой. Тэгэхээр миний хувьд бол ямар нэгэн этгээдүүд гинөө одоо хүмүүс бизнесмэнүүдээс санхүүжилт авдаггүй. Ямар нэгэн гадаадын байгууллагуудтай холбоо байхгүй. За ямар нэгэн байдлаар одоо офшор шиг данс мансан хийгээ тавьчихсан элдв их хэмжээний мөнгө төгрөг юм надад байхгүй. Тэгэхээр мөнчгөрөөрөө явдаг болохоор тэгж намд зориулаад их хэмжээгээр гаргаад байх боломж сонирхол бас байхгүй. Ер нь одоо ийм зүйл ажиглагддаг болчлоо л доо энэ улс төр. За нэг 4 жил суугаад юм улсын хуралд орохоор одоо мэдлэгтэй ч вэ мэдлэггүй ч вэ аливаа юм ихээхэн шүүмжилдэг болчихжээ. За таны хувьд бол 2004-8 оноо тий 13 жилийн туршлагатай улс төрчийн хувьд яг тухайн үед ч тэр одоо өнөөдөр цаг үед ч тэр болж байгааг нь дэмжиж болохгүй байгааг нь хүчтэй шүүмжлэгч нэг байж ирсэн. Тэгэхээр өнөөдрийн бас улс төрийн нөхцөл байдлыг ер нь юу гэж харж байна гэдгээр хоёлаа бас өргөжлүүлвэл зүгээр байна. За өнөөдөр бол ингээд манан гэл шүүмжлээд байна л да. Тэгэхээр манан гэдэг үг маань яаж гарсан гэхээр Монгол Ардын нам, ардчилсан нам хоёр нийлээд байна гэж ингэж ярьсан шүү дээ. Тэгээд одоо нэг ойлгохдохгүй байгаа юм нь хинэн манан юм бэ мэдхээ үтсэн. Ерөнхийн нэг манан л яваад байдаг. Манан гэл яваад байдаг.
одоо тэр манан хизээ арилах юм мэдэхгүй. Бас тэ одоо манан арилцсан юм уу гэхээр арилаагүй юм шиг байна. Бас л манан гэл тэгээ дургуугаа манан гэдэг дуртайгаа манан биш гэдэг. Хараад байхад бас манан болчихсон хүмүүс манангийн тухай яриад байх юм. Нэг хулгайч хамгийн түрүүн хулгайчийг бариараа гэж хашгирдаг гэдэг үг байдаг шүү дээ. Тэр шиг одоо жинхэнэ бас ингээд арчилсан нам ардын намын хүмүүс нийлчихсэн тэр чинь манан шүү дээ. Тэгээд өөр хүмүүсийг гээд манан гээл байгаа нь надад их сонин харагдаж байна л дээ. Тэгэхээр одоо Монголд нөгөө үний юм гэж байхгүй болсон, жинхэнэ шудраг юм гэж байхгүй болсон. Ийм бүх юм ингэж тоглоом гинүү бүх юм одоо ийм шудраг бус худал хуурмаг болчиход байгаа юм л та. Би ер нь тэр манан гэснээс энэ хөрөл сүхийн одоо баруун гараг хигдээд байгаа засгийн газрыг хэрэгжүүлэх газрын дарга оюун эрдний жигсаал зохион байгуулсан тийм ээ. Манан арилгана гэд. Яг тэр жигсаалаас хойш л одоо манан арилцсан гэж үздэг байгаа шүү дээ миний бодлоо. Өөрөөсөө ч гэсэн тэгэж ойлгуулдаг байгаа шүү дээ. За яг тэгэл нэг манан гэж яриад манан арилцсан гэж тэгсэн мөртөө арилаагүй юм шиг. За яг уу тэр манан байна уу юу байна уу? Эцсийн дүндээ бол Монголын ард түмний амьдрал сайжрах ёстой байхгүй юу? За одоо тэрнээс хойш тэгээд ард түмний амьдрал сайжирвуу тий тэр манан яг юу юм тэгээд манан гэдэг чинь нэг юм бийгүй юм шүү дээ яг өөрөөр нь яриул тэ ингээд гарс тэгээд алга болчдөг бас тий тэгээд байсгийгээд гараад ирдэг тий манан чинь тийм биз дээ цагаараас шалтгаалдаг тэр шиг улс төрөөс шалтгаалаад тэр манан нь ингээд харагдахай болчдөг юм уу байсгээд ингээд бас гарч ирэх гээд байгаа юм уу тий хизээ дахиж тэр манан одоо манан чинь гараад ирдэг ш дахиад гараад ирэх юм уу тий за манан арилсны дараа тэгвэл одоо гоё одоо нар гараад гэрэл гэгээтэй болдог шүү дээ. Ер нь байгалийнхаа жамаар бол тэгэхээр одоо тэр ард түмний амьдрал нь хэр зэрэг сайжирч байгаа юм те тэр л их чухал шүү дээ. Яг хамгийн гол үзүүлэлт бол бид нар манан арилгасан, манан алга болчлоо, манта тэмцсэн гэл мангастаа тэмцсэн гэл ингээл яриалаа шүү дээ. Баахан хүмүүс тэгээд тэр тэмцлийн үр дүн одоо хаана вэ? Ард түмний амьдрал яаж сайжрах юм? Тэр л гол асуулт болчиход байна шүү дээ. Тэгэхээр ард түмэн өнөөдөр манан арилаад одоо бүх юм гоё болчихно гэж бодож байгаа бол өнөөдрийн байдлаар ойлгохтой юм харагдахгүй л байна. Би бол ард түмний амьдрал энчгтэй бол бас тийм амар сайжрахгүй болов гэж бодож байна. Яг тэр хүмүүсийг энэ шал өөр юмд анхаарлыг хандуулад байна шүү дээ. Манан гээл те. Тэгэл одоо шүүгч нар болохоо байлаа л гээл тэхийн прокурорууд болохгүй болцсон л гэхийн одоо төрийн албан хаагч нар одоо тэгээд ингээд одоо казинод тоглоод альсгол үр хөөхтэй төрийн машинаар хүргээд наашаа цаашаа тэгээд гэл салхитын мөнгөний ордыг хурааж авлаа л гэхийн за одоо ингээд Эрдэнэтийн 49% гээл таг болохын жидүү гээл яриад алга болчих юм. Тэр мөнгө төгрөг нь хэдэн төгрөг хэн аваад алга болцсон хариуцлагаа хүлээдгүй юм яга тэр мөнгө нь эргэж ордгүй юм. Одоо тэгэл нэг л яриа болол нэг болохгүй юм ингэж гинт гарч ирээл тэгснээр бүгд ингэ алга болчих юм. Яг тэр манан шигээ манан одоо алга болчихвол гарч ирээд байгаа юм уу гэтэл яг нөгөө жидүүн жижиг дунд үйлдвэрээс мөнгө авчаал бас алга болчих юм. Хариуцлага хүлээдгүй юм уу мөнгө нь ордгүй юм уу. За нэг олон хэрэг үүсгэх юм. За ингээл хэрэг үүсгэлээ, сайхан бэлгийг барьлаа, баярыг тэглээ, элбэг доржийг дуудлаа л гэх юм. Тэгснэ бүгдээр алга болчих. Нөгөөдөл нь бүгд гадагшаагаараа явчих. Шодрогоос тогтох годж байгаа юм шиг үг шиг аа. Одоо ингээл нөгөөдөл нь бүгд алга болчихсон гэсэн чинь сайхан бэлэг нь гараа зүхтаацсан, ингээд элбэг дорж нь бас зүхтаацсан ингээд мэдхгүй өөр хэн зүхтаацсан бүгд л ингээд алга болчихсон. Тэгээ бүгдээр ингээд хэрэг шийдэгддэггүй. Тэр байтугай одоо хууль гаргаад нөгөө хүн хэлцэх хугацааг нь өөрчлөөд тэгээ баахан хүмүүсээс ял завшчлаа гэх юм. Энэ ер нь үнэхээр манан биш ер нь миний бодлоор энэ пантан болоод байгаа юм шүү. Та бас 2000 он яг улсын хурлд ороод улсын хурлын гишүүн гээд явж явах үед яг энэ ер нь нам доторх энэ хууль бус үйлчлүүд таны үед одоо байсан л баг. Тэг. Тэгэхээр юм аа.
За би бол тэр элдв муухай юмд нь оролцдоггүй байсан. Нэгдүгээрт надад их шаардлага байгаагүй. Тэг хоёрдугаарт тэр зохион байгуулалттай намаараа бүлгэлж хийд юм байна лээ. Энэ бүр ардын нам, ардчилсан нам хоёр нийлж байгаад ингээд энэ хамаг муухай юмыг хийсэн юм байна лээ л дээ. Тэгэхдээ яг л нэг нам нь гарч ирээд нэг баах муухай юм бигээл явдаг, дараагийнх нь гарч ирээд яг тэрийг л хийдэг. Тэгээд тэрэн дээрээ бол бие биендээ юу ч хилдэггүй юм байна лээ. Ерөн зүгээр ийм зохион байгуулалттай Монгол улсыг ядууруулах, эд хөрөнгийн завших одоо нөгөө өмч хувьчлал нэрээр хувьчилж хувьдаа авах иймэрхүү юмнуудыг хоёр нам бол ямар ч байсан ээлжилж ингэж хийсэн юм байна лээ. Анхан бол би бодохдоо за ингээл хувьчлал гэдэг юм байх ёстой юм байна. Ч одоо 20 жилийн өмнөх юм ярьж штэ. 2000 онд анх улсын хурлын гишүүн болох болж байхдаа ч юм уу те. Тэгэл ингээ хувьчлахаар ингээд сайжраад ингээ гоё болоо явдаг юм байна. Тэгээд улс одоо хэрэггүй юм хувьчлалт юм байна энэ төр гэж ингэж бодож явсан. Тэгээд нөгөө хувьчлсан юм хөвд эзэндээ ойрхон очиод ингээ улам гоё болдог. Улсын юм болохоор л ингээ идэж угаал баллаад идэх юм байна гэсэн ийм л одоо ард түмэн ямар бодолтой ард түмэнд ямар бодол тэр үе суулгасан. Би бас тийм л бодолтой ард түмний нэг улсын хурлын гишүүн байлаа шүү дээ. Тэгээ эргээд ингээд харахад одоо ингээл 2000 оноос хойш чинь наад зах нь ингээл нэг гээл нефт импорт компаниг хувьчилж лээсэн. Төрийн энэ хөдөлთა хөгжлийн банкыг хувьчлаад авцгааж исэн тий говийг хувьчлаад авлаа их дэлгүүрийг зөв хувьчллоо ингээл тий тэгэл энэ том одоо орд газруудаа хувьчлал янз бүр болгоол хууль мөл гаргаал тэгэл өршөөлийн хууль мөл ингээл янз бүрийн гаргаал гэсэн тэр нь ерөөсөө тэгэл эцсийн дүндээ тэр хувьчлал тэр гаргасан янз бүрийн хуулиуд нь дандаа л тэр эрх барьж байгаа хүмүүсийн тэр сонирхлыг одоо тэр өмч хувьчлалаар баах юм нааш цааш нь хийх те өөрсдөө авах найз нөхдөд өгөх ээлж дараалан тэгж улсын юмыг өнгөдүүлж авах те ийм юмнуудыг хийгээл тэгэл хуулиа гаргаад өөрсдийнхөө нөгөө те хөнгөлцөх хугацаа тэгэл энэ өршөөлийн хууль мөн хоёрч гарлаа шүү дээ. Тэглээ. Тэг татварын өршөөл өөр юуны ч юм ингээл тэг бүх юм өршөөлгүүлээл ингээл яваал тэг байсан байна л л. Энд чи ерөөсөө нэг юм зохион байгуулалтаа муухай шудраг усаар ингэж хувьдаа ашиг хөөсөн ийм зүйлийг л энэ намын удирдлагууд хийж исэн юм байна л. Одоо бүгд шүү дээ. Бүгд одоо энд ингээл харахад одоо би бол энэ хоёрын засгийн газраас өсвөлээл дараа нь одоо байсан одоо элбэг доржийн засгийн газар одоо тэгэл баяр сүү бодволт тэгэл ингээл явсаар агаал алтан хуйгийн засгийн газар ингээл өнөөдөр наашаа эрэхтэл одоо хөрөлцөхийн засгийн газар гээл эрэхтэл ингээл жигдүү мэдүү гээл ингээл бүх л ийм юмнууд чинь явсан юм байна. Энэ хууль бус үйлдэлтэй одоо тэмцэх нь мэдээж ганц гишүүн тэр олон хүн дотор тэмцээд дарагдана. Тэгэхээр би таныг одоо тэмцэхийн тулд одоо ард түмний харилцааны намыг байгуулад шудраг хүмүүсийг одоо гаргаж ирэх гэж л одоо намыг байгуулсан гэж ойлгоод байна шүү дээ. Гэхдээ яг хоо миний хувьд би тэр арчилсан намын тэр бүлэг парагц болчихсон. Ийм юм хийж байгаа нөхдүүдтэй бол хамтарч ажиллаж чадахгүй юм байна лээ л. Нэг баг болж явж тэднэртэй адилхан байж чадахгүй. Тийм болохоор л арчилсан намаас гарсан л байхгүй юу. Түүнээс одоо арчилсан намд миний хийсэн одоо бүтээсэн гавьяа гинөө тий арчилт оруулсан миний хувь нэмэр зөндөөл байгаа шүү дээ. Тэр болгоныг орхиод шинэ нам байгуулад гарна гэдэг чинь энэ нөхдүүдтэй зам нийлэхгүй болоод зам нийлэхгүй тий ийм болохоор л болж байгаа байхгүй юу. Түүнээс одоо эднэрийг аялдан дагалдаад тэр болгонд нь оролцоод тэр болгоны одоо хүлээн зөвшөөрөд явсан болвол одоо би тэнд бас байж л ах байсан байх. Гэхдээ яг тэгээд өөрийнхөө замаар явъя.
цаашдаа энэ хүмүүстэй зам нийлэхгүй юм байна л гэж тэгчил ойлгоол тэгэл арчилсан намаас гараад шинэ нам байгуулаад ингээл явж байгаа л да зүгээр шинэ нам байгуулж байгаагийн учир нь зүгээр учир зүггүй ингээд нэг би гэдэг хүн одоо шударгасны туйл ч юм уу тий гэж байгаа юм биш те би л Монголыг өөрчилчих гээд байгаа юм биш те ямар таа ч гэсэн яг хуу өөрийнхөө замаар л явъя тэгээ өөрийгөө зөв гэсэн замаараа л явъя арчсан намтай бол цаашдаа явж бол чадахгүй юм байна гэж л зүгээр ойлгосон байхгүй юу. За энэ хөрөлцөхийн засгийн газрыг ер нь та хийж байгаа ажил хэрэгжүүлж байгаа зүйл дээр нь ер нь ямар төгөлт өгч байна. Гэхдээ яг хөрөлцөхийн засгийн газар жишээлх юм бол ингээд салхитын ордны мөнгөний ордыг ингээд очиод хүч хэрэглээд авж байгаа харагдаж байна л л. За яг авчиж болно л доо. Тий. Тэгвэл тэр орд газраа уг нь сайхан зарж тий мөнгөний улсад оруулдаг бол уг нь зүгээр байхгүй юу. Би очиод учир зүггүй хурааж авч ирсэнд орвол тэр хоёр тал болчихсон байгаа хятадууд байгаа шүү дээ. Тэр хоёр талыг суулгаад яриад та хоёр нэг тал болоо тий. Нөгөө тал нь манай улс болно. Ингээд танах бол ингээд 30%, манайх 70%. За одоо ингээд энэ үйлдвэрээ ашиглая. Үгүй бид нар хурааж авъя гэх. Ингэж яриад тэднийг тийм болгоод тэгэл маргаашнаас нь эхлээл тэр мөнгөнийх нь ордыг ашиглаад гаргаад зараад явбал Монголд ашигтай. Тийм биз? Тэгэхгүйгээр очоод бараг зэвсэг хэрэглээд хураагаад авчаад тэгээ эн чин шүүхтэр очин тий. Одоо шүүхэн дуусаагүй байгаа тий. Хоёрдугаарт хятад хүмүүсээс тийм амархан одоо юмыг хурааж авчаад буцаагаад хятадын нутгаар дамжуулаад хятад зарах гэж байгаа юм хаашаа ч юм уу зарах гээд ингээд тэр мөнгөний ордны ямиг оролдоод үзэлтэй. Би бол чадахгүй байх л гэж бодож байна. Тэ бүхэл бүтэн хятад улс өөрийнхөө одоо хоёр бизнесменийн юмыг хураалгуул дээрэмдүүлчихэл тэгэл сайн байна зөв байна гэд явж бас болохгүй шүү дээ. Тийм хэрвээ тийм салхитын орд жишг ярьж байгаа бол бусад ордууд дээр бас ийм ажиллагаа явуулах хэрэгтэй шүү дээ. Очоод авмаар л ордууд зөндөл байна шүү дээ. Ер нь тэгэхээр тэгж явуулахгүй байгааг л би бас гайхаад байна. Тэгээд юмыг хурааж авах альсгүй бол хувьчлахтай биш те. Яаж одоо тэрийг үнд хүргэх үү? Яаж эргэлтэнд оруулж үр ашигыг хүртэх үү гэдг нь л одоо чухал шүү дээ те. Ер нь эзлэн төрөмгөлөх одоо хураах хүч хэрэглэх энэ чинь одоо монголчууд өөрсдөө шудрагаас тогтоод байна гэж хараад байгаа шүү дээ. Нөгөө талдаа бас Монгол улсад бас сөрөг баг. Одоо ингээд нэг гоё манан арилал шудрагаас тогтоол тэгэл улс орон сайхан болчихно гэж бодож байгаа бол тэрэн шиг том төөрөгдөл байхгүй. Хизээ шудрагаас Монгол тогтох уу гэвэл энэ Монголд бий болж байгаа нийгмийн баялаг тэр болгон за шудрагдуу гэнэ үү тэгшдүү гэнэ үү хуваарлагдаж чадаж байвал шудрагаас тогтно. Түүнээс одоо өнөөдрийн энэ баян болоод улам тасраад явбал ядуу нь улам ядуу болоод байгаа энэ хэлбэрээр ийм маягаараа явах юм бол Монголд хизээч шудрагаас тогтохгүй. Ер нь шудрагаас гэдэг чинь явж яг одоо эдийн засаг мөнгөтэй холбоотой юм шүү дээ. Хүмүүсийн хармаанд гайгүй мөнгө орж иж хүмүүс сэтгэл хангалуун болж иж ажилдаа амьдралдаа сэтгэл хангалуун болж иж л шудрагаас тогтно. Түүнээс өөрөөр бол шудрагаас тогтохгүй одоо юу гэдгийг сайхан бэлгийг барьж авчирч хориод ч шудрагаас тогтохгүй. Тэ хамгийн гол нь энэ нийгэмд бий болж байгаа бүхэл мөнгө бизнес ашиг орлого тэ энэ болгон бол
хуваарлалт нь айтайхан байж ижил шударгаас тогтно. Одоо жишээлбэл Монгол улс чинь ингээд нэг ардчил марчил гэж ярьдаг шүү дээ. Бид нар чинь Азийн хамгийн ардчилсан улс мус гээл. Бид нарт бол тэр хашгирах тийм биз одоо эрх дураараа байх одоо тэгэл жагсаал цуглаан зохион байгуулах ингэдэг бүхэл эрх чөлөө нь байгаа юм. Улс төрийн эрх чөлөө, сонгох эрх чөлөө мөлөө гэж бүх юм байна. Харамсалтай нь Монгол хүнд ямар эрх чөлөө байхгүй гэвэл эдийн засгийн эрх чөлөө байхгүй. Тэг хамгийн чухал эрх чөлөө нь Монгол улсад Монголын ард түмэнд байхгүй юм. Монгол хүмүүс нөгөө нийтээрээ ядуу болчиход байгаа байхгүй. Нийтээрээ ядуу байна гэдэг чинь одоо эдийн засгийн эрх чөлөөгүй байна гэсэн үг шүү дээ. Эдийн засгийн эрх чөлөөгүй хүнд бусад эрх чөлөөнүүд нь байгаад яадаг юм. Тэ. Байх бараг шаардлагагүй юм байхгүй да. Тэгэхээр эдийн засгийн эрх чөлөө нь хангагдаж одоо хүмүүс нэг өсөндөө гайгүй ажилтай, гайгүй мөнгөтэй амьдрал нь одоо хэвийн одоо дажгүй болсон хойно л шударгаас тогтно. Тэр нь болоогүй байхад те мянган хоосон компани гэрчлэгээ хармаалаад мянган бие Монгол хүн гэ Чингисийн удам гээд мянган шударгаас мянган манан яриад маргааш гоё болно гээд эцээч гоё болохгүй. Өнгөрсөн 30 жилд яг энэ төрийн эрхийг ээлжлэн барьсан энэ 3 нам ер нь шударгаас тогтоох гэж үзсэн үү? Энэ хугацаанд шударгаас тогтоох юм боломж байсан юм уу? Хизээч шударгаас тогтоох гэж эднэр оролдоогүй. Зүгээр хүмүүсийг хуураад өнгөрсөн. Одоо нэг ингээл манан гарлагч шударга болчихно гэдээ бас л хуураад байгаа шүү дээ. Тэр чинь яг ийм л юмнууд болоод өнгөрсөн байхгүй юу? За би бол 2000 оноос хойш мэднэ л дээ. 2000 онд за өстө түмнээ одоо ядуурлаас төрөө хамрлаас гаргая гээл те. Ингээл сонгуул эхэлж исэн намайг л сонгуульд орж яхад тэрнээс хойш улс шиг улс болъё гэж явлаа нэг үе. Тэ. За тэгэл одоо ерөнхий сайд баяр одоо яг л одоо нөгөө хурдцтай хөгжлийн одоо гараан дээр гарч ирлээ мэрлээ гэж ярьж ирсэн. За тэгэл одоо болохоор энэста бүхэл юмыг шударга гоё болгоно гэл ийм юм ярьж байна. Хизээч энийг бол хийж байгаагүй. Тэгэхээр эн чинь шал өөр арга барилаар ажиллах ёстой байхгүй юу? Би түрүү хэлээд байна шүү дээ. Монгол хүн тий одоо телевиз үзэгч малчин хүн байна уу, ажилчин хүн байна уу тий? Би бол одоо энэ манай нийт масс ард түмнийг ярьж шүү дээ. Энэ хүмүүсийн амьдрал сайхан болох ёстой байхгүй юу? Одоо эрүүл мэнд тий бүх эрүүл мэндийн одоо бүхэл одоо үйлчилгээнд авч чаддаг. Нутагтаа авч чаддаг шүү бүр тий. Тийм болох хэрэгтэй. Наад зах нь тий. Наад зах нь бүгдээрээ энэ байшинд орж амьдрах хэрэгтэй. Наад зах нь. Тийм үү? Бүгдээрээ байшинтай тэр цагаан суултуур дээр нь суугаад тий. Усаа татдаг юм болох хэрэгтэй тий. Наад зах нь одоо хүүхдүүд нь цэцэрлэгт бүгд хамрагдаж байна шүү дээ. Наад зах нь бүгд ингээд сургуульд тий. Хоёр ээлжээр ингэдэг биш тий. Нэг анги 40-50 хүүхэдтэй биш тий. Ийм болж явах хэрэгтэй тий. Тэгээд наад зах нь бид нар ч бас нэг одоо өмчийн эзэн цалинтай цалин нэг дор хаяжл одоо нэг $1500-2000 хэмжээнд одоо хүрэх хэрэгтэй шүү дээ. Би таны наадхыг чинь одоо хэрэгжүүлэх ийм л юм одоо бүтээж ижил бид нар шударга яс тогтлоо гэж ярьж эхлэх ёстой байхгүй юу? Түүнээс баахан хүмүүс нь ингээд ядуу өнөөдөр ийм нөхцөл байдалтай байж зүгээр нэг ийм нөгөө косметик тос төрхөд нэг юм будаад ингээд юм ингээ хаагаад байгаа. Тэгээ энэ ханыг ингээ хаацсан ба шүү дээ. Цаана айгуу муухай юм байгаа шүү дээ. Тэ. Энэ шиг ингээд ийм юм улс төр энэ удирдагч нар хийгээд хүмүүсийг төөрөгдүүлээд яваад байгаа байхгүй юу. Наа чи нийгмийн эдийн засаг шал өөр юм байх хэрэгтэй юм. Таны би аль түрүүнд ярьсан зүйлийг хэрэгжүүлэхэд өнөөдөр
одоо төрийн төрөвч хоосон Монгол улс өнөөдөр ядуу учраас мөнгөгүй учраас хийж чадахгүй гэж ойлгоод байгаа шүү дээ хүмүүс ч гэсэн. Үгүй шүү дээ. Сүүлийн үед бол Монголын одоо эдийн засаг 5-6% жил болгон өссөн. Монголд бол зөндөө мөнгө байгаа шүү дээ. Хүмүүс өөрсдөө харж л байгаа шүү дээ. Хэдэн тэрбумаар нь жидүү мэдүүгээд аваад идсэн, хэдэн тэрбумаар нь ийшин тийшин цацаа хайчихсан, хэдэн тэрбумаар нь зээл авч байгаа шүү дээ. Тэгээ 3 сая хүнийг л бид нар яриад шүү дээ. 3 сая хүнийг нэг аятайхан аваа явуучих хэмжээний мөнгө, баялаг, боломж бол Монголд байна шүү дээ. Тэрийг эднэрээс ашиглахгүй шүү дээ. Гэхдээ наад зах нь би одоо нэг жишээл татъя л да. Одоо нөгөө ерөнхийлөгчийн зөвлөх байсан цагаан гэдэг хүн байгаа шүү дээ. Тэр хүн чинь Эрдэнэтэд нэг том үйлдвэртэй юм гин шүү дээ. За одоо миний одоо ойлгосноор бол элбэгдэрч цагаан хоёр тэрийг одоо ажилуулд юм байна шүү дээ. Тэгээд тэр хоёр чинь жилдээ бол одоо ингээд 40-50 тэрбум төгрөгийн одоо ашиг болдог гэж байна шүү дээ. Эрдэнэтийн овоолгын асуудлаар ярьж байна. Одоо нэг Эрдэнэтийн тэр ингээд гаргаа хийчихсэн овоолгын л ашиглаж байна шүү дээ. Гэтэл Эрдэнэт үйлдвэр маань өнөөдөр 30 гаруй жил үйл ажиллагаагаа явуулж байгаа. Тэр овоолго 30 жилийн өмнөөс эхэлсэн тийм үү? Тий. За тэгээ миний ойлгосноор нэг Эрдмин гэдэг нэг хаанхын чим нэг компани тэр овоолгоос нь бас юм авч зэс гаргадیں гэсэн. Тэгээ одоо хоёр дахь нь тэр ачт их тгсэн үү? Энэ цагаан элбэгдэрч хоёрын үйлдвэр юм гэсэн шүү дээ, тий. Тэгэхээр энэ одоо үйлдвэрийг одоо цагаан ажилуулад олон тэрбум төгрөгийн одоо ашиг олж штэ. Гэтэл тэр одоо шорог тэр овоолгыг одоо бусад хүмүүс яагаад авч ажиллуулж болдгүй юм бэ? Монголын одоо бусад бизнесүүд эсвэл Монгол улс тэн дээр нь яагаад нэг үйлдвэр байгуулж болдгүй юм бэ? Яагаад тэр овоолгыг ингээ нуугаад байгаа юм уу? Хүнд хэрэглэхгүй байд юм уу? Эсвэл зөвхөн ийм дарганаар энэ хэл ахуул авилгал өгч тэрийг ингэж эзэмшд юм уу тий? Гэхдээ тэр үйлдвэр тэр том овоолгоных нь хажууд ахаад тэр цагааны үйлдвэр шиг нэг 5 үйлдвэр хийчихэлтэй тийм үү? Тэгэхээр одоо цагаан жишээлбэл 40 тэрбум төгрөг жилдээ олж байгаа бол манайх хажууд нь 5 үйлдвэр тавиад яг адилхан үйлдвэр тэгэхээр чинь хэд үү 40-ыг 5-аар үржүүлэхэд 200 тэрбум. За тэр 200 тэрбумаар чинь одоо жилдээ олох ашиг шүү дээ. Тэг манай улсын үйлдвэр тий 200 тэрбумаар бид нар хэдэн сургууль хийх үү? За нэг сургуулийг 4 тэрбумаар за 5 тэрбумаар хий гэж үзье л дээ тий. Тэгэхэд чинь 40 сургууль хийчих чинь үгүй юу? Бараг. Гэхдээ ингээд юм хийвэл юм байна. Үгүй овоолгол ярьж штэ хөгийн жижигхэн овоолго тий Эрдэнэтийн овоолго. Тэгэхээр тэр ач тийхтийн талаар зөндөл гарсан ш цагаан дэглээ инглээ гэл аваад ингээ ашиг олоод байна гэж яриад исэн. Гэтэл энийг ингээ яага хийдгүү үдий болгоод байгаа юм бэ. Тиймээс тэр овоолго гэж учиргүй их юм байдаг гэж би ойлгоод байгаа шүү дээ. Би ч өөрөө Эрдэнэтэд очиж исэн. Тэгээд Эрдэнэтэд нэг сайхан газар байсан. Их том газар дөө бараг хаашаашаага 2 км газар. Тэгээд тэрийг би уг нь Эрдэнэтийн хүмүүст аваад өгчээ, хуваагаад өгчээ. Хотын төвдөө ойрхон дулаан бохир цэвэрмж бараг хажуунаас нь авчих юм байна лээ. Тэгээд тэр хүмүүсийг бас би нэг урайлан дуудаж исэн. Тэгээд одоо санах нь та нэг Эрдэнэтийн иргэдийн урал дээр ард түмэнтэйгээ тий Эрдэнэтийн иргэдтэй нэг орж исэн. Улсын хурлыг 3 тараацсан юм шүү. Улсын хуралд тий Эрдэнэтийн иргэдийн урал бол юу ч шүү гэдэг нэг хэлжсэнийг би одоо тод санаж байна. Тий. Тэр яг хуу миний хувьд Эрдэнэтийн иргэдийг тэр газраа аваач наад зах нь тий гэл уриалж ирсэн дээр хөдлөөгүй шүү дээ. Тэгээ би тэр үед бас жаахан уур хүрээ тэр юм уу тэгжсэн шүү дээ. Та нар одоо айгаад тий чацаг царайлаад байна. Чацаг царайлаад байгаа нь харж унтцгаа гэж хэлжсэн. Тэгээ миний тэр үг чинь бас тренд болсон шүү дээ. Тренд ч болов брэнд ч болов болсон гэсэн шүү дээ тий. Тэрэн шиг одоо би энэ монголчууд хэлмээр байна гэж монголчуудаа тий тэр эрдэнэтчүүдээ тэр цагааны тэр аваад байгаа овоолго Эрдэнэтийн овоолго байна шүү дээ. Тэр овоолгоос нь
овоолго дээр нахад үйлдвэр байгуулаач. Ашиглаач. Монголчуудад өгөөч тий. Тэгмээр байна шүү дээ. Яхаараа цагаан ганцаараа тэрийг ашиглаад байгаа юм бэ. Тэр 30 жил хийсэн тэр том овоолгыг тэр чинь овоол юм байгаа да. Энийг өгн бусад хүмүүс, бусад бизнесүүд улс ашигламаар л байх юм. Үр шимийн бид нар үзмээр байна шүү дээ. Наад зах нь. Тэгэхээр энэ болгон хийгдэхгүй байгаа нь надад айгүй муухай санагдчих. Тий. Тэгээ би саяхан бас нэг жишээ хэлмээр байна тий. Одоо энэ шин нисэх гэж яриад байна шүү дээ. Шин нисхийг бол Монгол улсын өмчөд өгсөн шүү дээ. Энд чинь Японы буцалтгой тусламж байхгүй юу? Тэгээд энэ шин нисхээ бид нар одоо Японуудад өгж байгаа гинэ Монгол улс. Хайрын юм те. Яхаараа Япончууд манай шин нисхийг ингэж нисэх бодлыг авч ажилуулж байгаа юм бэ те. Бид нар нисэх бодол ажилуулж чаддгүй юм уу те. Чингис хаан нисэх бодол гээд бид нар гүн ажилуулаад болж л байгаа шүү дээ те. Гэтэл ганц нисэх бодол Японы хөрөнгөөр Японы тусламжаар байгуулангуудаа яагаад энэ Японы компаниудад хувийн компанид өгчөж байгаа юм бэ те. Би одоо энэний учрыг юусоо ойлгохгүй. Ингэж хөгжих юм бол те улс яаж хөгжих юм бэ? Үнэхээр гайхмаар те ганц гайгүй одоо Монгол улсын үйлдвэр байлаа шүү дээ. Говь гээд говь үйлдвэрээ ингээд бас зарчих юм те. Яах гэж энэ үйлдвэрээ зардаг юм те. Би бол ерөөсөө энэ монголчуудыг ойлгохгүй байна. Энэ улсынхаа баялагийг өөрсдийнхөө өмчийг ингэж үнгүүдүүлж авч яахт нь юу ч хэлэхгүй л явах юм те. Өмнө нь ч дуурч байгаагүй монголчууд чинь манай монголчууд өөрхий ядуураад тэгээд ядуу хүмүүс чинь оюуны хасалд орчд юм уу ингээ бүр монголчууд мө тэмцэж чадхаа байгаад ингээд бүх юмаа алдаад бүх өмч хөрөнгө улсын өмч хөрөнгө бидний л өмч хөрөнгө шүү дээ. Энийг бүгдийг лойрдож аваад тэгэл энэ 30 жил лойрдлаа. Тэгээ лойр дууссан болов гэсэн чинь ингээл манай шин нисхийг ингээл Япончууд авчлаа шүү дээ. Тэгээ энэ чинь нисхийн том бизнес шүү дээ. 40 олон хүн ажиллаж байна. Тиймээс олон онгоц буун, ачаа тээвэр зөндөө явна. Цаашдаа эн чинь хөгжин тий. Тэгээ бид нар ажиллуулж чадахгүй биш. Яагаад энэ ингээд ийм болгож байгаа өнөөдөр ер нь ард түмэн өөрсдөө тэмцэе гэхлээр хуулиараа чөдөрлөж байгаа учраас би хуулийн дороос босч чадахгүй нэ гэж ойлгоод байгаа. Ууг нь тэмцмээр байдаг. Гэтэл хуулиараа бариад байдаг. Гэсэн хэдий ч яг нөгөө эрх мэдэлтэй хууль бус үйлдэл хийсэн төрийн түвшид нь эрх чөлөөтэй яваад байдаг. Хууль хоёр талд л үйлчлээд их ялгаатай. Тэгэл Монголын ард түмэн одоо өөрсдөө л хөрхи хүлцэнгүү номхон одоо арай хэтэрхий байна л да. Тэгэхээр тийм болол ингэж дарлуулж байгаа байхгүй юу. Тэг. Түүнээс бас жаахан гайгүй артын бол ингэж дарлуулахгүй шүү дээ. Тэг. Хамгийн минь дээрэмдэж авч хайж яхад ийм юм яриад ингэ сууж идэг ийм артын бол энэ бараг л нэг цөөхөн л тийм ард түмэн үлдлээтэй. Сая нэг Хонконгийн ард түмэн яалаа залуучууд яалаа та тийм ээ. За яг Хонконг бол даварцсан газрын даварцсан залуучууд л тэгж байгаа юм. Хонконг чинь дээшээ гарцсан улс шүү дээ. За одоо улс гэж яриул те. Тийм үстэй Английн колони байж байгаа л одоо бас нэг хятадтай нэг тусгай те нэгж болж хуурсан шүү дээ. Тэнд чинь дэлхийн бүхэл хүмүүс очиж бизнес хийж гэн. Тэнд хүмүүсийн амьдрал сайн. Тэр чинь барууны ертөнц шүү дээ. Гонконг чинь яг үнэндээ бол тэ. Тэр хүмүүс тэнд өмнө самун гаргаал ингэж л байгаа яах вэ тэ. Өстө баян хүмүүс лага иднэ үү, уунга иднэ үү. Одоо хамаа юу яах вэ тэ. Монголчууд маань харин юу ч хүм өтрөө бүх юмыг ингэж өрн таран хийж яхад чивчмөөгөө сууцгаагаад ингээд 50 сайхан
хонь нөгөө нэг дээш нь харуулахаар эзэн минь надад тэнгэр харуулж яах гэж баярлж яах гэдэг шиг тэгэл суугаад байгаа ард том юм болов гэж би бодоод байгаа шин. Та бизнесмен хүн ер нь төр дээх хугацаанд төрөөс мөнгө хомсолж үзсэн үү? Жидүүгээс мөнгө зээлж өгөөгүй тийм тохиолдол ер нь байгаа юм. Тэгэхээр ийм л дээ бас хүнд ийм байдгийн те. Хүний нэг ийм сэтгэл гэж те. Жишээлбэл би бол одоо юу гэдгийг улсаас одоо их хэмжээний одоо мөнгө төгрөг идэж уух, жидүү мэдүү авах те. Ийм ямар ч сонирхол байхгүй. Бас нэг хүнд нэг сэтгэл байна. Хүний бас нэг задлын нэг мөн чанар гэж бас байна шүү дээ тий. Одоо улсын хурлын гишүүн болгон одоо тийм боломж бас байхгүй шүү дээ. Ер нь тий. Би чинь дандаа сөрөг хүчин байсан. Тэгээд одоо жидүү мэдүү энэ төр гэж одоо намайг байхад бол байсан л байхтай жижиг донд үйлдвэр гэсэн үг шүү дээ. Тий. Тэгээд тэр мөрнөөс одоо зээлмэл өмнө ч авж байгаагүй одоо ч авж байгаагүй. Одоо манай компани саяхан нэг зээл авсан байсан. Тэр нь тэгээд жилийн 17% хүүтэй юм байл шүү дээ. Тэгэл тийм зээлээ аваад төлөөл тэгэл явж байгаа л шударгаар явж байгаа л тэгэл явж байгаа. Гэтэл өнөөдөр их хурлын гишүүд нь бүгдээрээ давччиход эднэр зээл авцсан байгаа байхгүй юу? Өөрсдийнхээ хамааралтай ах トゥ нарынхаа компаниудад яг үндэ бол жидүүгээр эднэр бүгдээрээ авсан шүү. Бүгдээрээ. Цөөхөн дээр тавьж байна. Цөөхөн хэдэнд мэдэгдэж байгаа нь тэр байхгүй юу да. Эднэр чинь нөгөө бүр юу яагаад дураараа загнаад очиод нөгөө өөрсдийнхээ одоо ах トゥ нарынхаа компани юмар авчихсан баригдчихж байгаа байхгүй юу? Түүнээс тэр жидүү энэ жижиг дунд урдурын зээлийг чинь жишээлбэл чи очи өгөхгүй. Би очи өгөхгүй. Надад өгөхгүй шүү дээ. Юу гэж өгөх юм? Тийм биз дээ. Нөгөө хахуул махуулын нөгөө өөрийнхөө талын хүмүүст өгнө. Тийм л юм хийн шүү дээ. Тэрийг өгөхгүй, тэр нь биш юм чинь яаж өгөх юм? Тэ. Манай компани бол жишээлбэл ямар ч жидүүгийн одоо жижиг дунд үйлдвэрийн болцлыг хангана. Тийм биз? Жижиг дунд үйлдвэр мөн манайх чинь том компани биш те. Бид нар одоо барьцаа марцааг нь гаргаж чадах уу? Чадна. Тэр төсөл мөсөл юм хийж чадах уу? Чадна. Одоо манайх очтгүй. Оролцдоггүй тэрэнд нь. Яг оролцоод өгөхгүй юм чи яах юм? Хахуулын өгөхгүй бол өгөхгүй те. Тэгээд тэр бас нөгөө танилтал юм байхгүй бол өгөхгүй. Тэгээд дээр нь бас намын харьяал гэж явдаг байх те. Тэгэхээр би зүгээр шууд л хэлчихье. Тэр жижиг дунд үйлдвэр байна уу, тариалан эрхлэлт байна уу, тэр дотор бол тэгэл яг тэр томчууд бүх одоо энэ ардын намын нөхдүүд, төр барьж исэн намын нөхдүүд бүгд л энийг авсан байгаа. Түүнээс яг тэр жижиг дунд үйлдвэртэй хүн бол ер нь л баг аваагүй шүү. За нэг 5% нь тийм байж таарч гинүү таарахгүй нэ бараг л үгүй шүү. Ер нь бараг тэгэл 100% эднэр өөрсдөө л авсан, өөрсдөө л өгнө. Өөр хүн мөн зүгээр өгнө. Ингээд тэг хахуул махуул авахгүйгээр шударгаар тэнд очиод авна барина гэсэн ойлголт бол байхгүй. Тийм үгүй шүү. Тэгэхээр энэ тэр нэг 27 сан байна гэсэн. Бүх юм чинь тэгэл яг л уураар явж байгаа шүү. Баригдсан л тэр нэг тэнхтэд очиод Сүхбат аврах чинь өөрийнхөө нэр мэрээр авцсан юм аашаа тэгээ сүүлд нь хурал дээр тэгсэн гэвчдэг. Та нартай хэлэхэд яадیں сүүлд нь ийм юм болдог гэсэн баригдчихдаг гэсэн гэж хэлэхэд яасан гэж ярьсан гэвчтэй. Тэгээ тэр чинь мэдсэн болвол өөрийнхөө нэрээр авдаггүй байж баг ухааны юм. Альсгүй болвол за өөр хүний нэрээр авах байсан байна гэдэг. Гэхдээ өөр нэг найзынхаа компаниар авчихсан байвал тэгээд яах юм? Тэгвэл тэр хүний чинь нэр нь гарахгүй шүү дээ, тийм биз дээ. Тэр бүх юм чинь тийм нохон замаар явсан шүү. Түүнээс нэг жижиг дунд үйлдвэрийн зээлийн нэг 30% энд байгаа нэг 40 их хурлын гишүүн авчихсан юм биш. Тэр 100% яг иймэрхүү замаар л явсан. Нэрээ шүү. Та бас өөрөө Facebook өөрөө хөдөлдөг үү?
Гүү би ерөөсөө Facebook хөдөлгөхгүй шүү дээ. Хаяад нэг юм лайв хийдэг байсан сардаа нэг удаа ч. Нэг лайваар нэг хөрсөхөө өөрийнхөө засгийн газрын гишүүдэд хариуцлага тооцож чадахгүй бол цэцэг царайлаад өөрөө чөлөөлөгдөг нэг лайв хийсэн байсан мэл үгүй л. Тэгсэн нэг тийм зүйл хийсэн юм а. Тэр ч яг нь сэтгэлийн хөдөлгөөнөөр тэгсэн юм да. Тийм тэр ч нэг жижиг дунд үйлдвэр мөлдөртэй л холбоотой юм гарч яхад л тийм зүйл яригдаж байсан юм л да. Тийм. Тэгжсэн. Тэгээ тэрийг ингээд олон хүмүүс аваад цаашаа шеэрлээд бүр балж хайсан гэсэн шүү дээ юм уу. Баг Монгол улс тэр чигээрээ үдсэн юм шүү хүмүүс над руу уцтаад баг над руу. Ер нь таны хэлсэн хийсэн үйл бол одоо тэрэнд болоод байгаа л гэж ойлгоод байгаа шүү дээ. Бас нэг монголоороо гэдэг нэг дуу байна. Гэхдээ яг тийм монголоороо байгаасаа гэдэг дуу бас нэг сая хүн үдсэн шүү тэр. Өнөөдөр жингөө би бас одоо таныг ярьцлаганд орно гэхэлэр чи өнөөдөр жингөө л аманд хайлаа. Гэхдээ яг тэр нь зүгээр Монгол улс монгол хүн монголоороо байгаасаа гэдэг чинь цаана нэг утга хилээд байгаа юм л да. Тэгээ бас нэг номсом хараад байгаа чинь бид нар ер нь тэмцэх ёстой юм шүү. Тэмцэхгүй бол зүгээр ингээд та нарыг хуураад ингээл гой болчихно гээд 30 жил болгочлаа шүү дээ. Одоо ардчил зах зээл гэдэг юмд ороод гой болно гэдэг байгаа шүү дээ. Гэтэл 30 жил хуурцсан байхгүй юу. Тэгэл жил болгоно нэг өөр юм ярьдаг. Тэ миний л мэдх ямар ч л байсан. Дандаа л өөр юм ярина тэ. Тэгэл нэг нөхөр гарч ирээл тэгэл хүмүүсийг ингээл хуураад яваад байгаа байхгүй юу. Гэтэл яг тэр цаана ямар нийгэм бид нар хөгжүүлж байна тэ. Бид нар ч нөгөө капиталист нийгмийг хөгжүүлж байгаа байхгүй юу. Нэг өсөндөө капиталист гэдэг чинь одоо капитал тийм үү? Капитал гэдэг чинь хөрөнгө. За одоо хөрөнгөтний нийгэм тий одоо хөрөнгөтний нийгэм гэдэг чинь хөрөнгөтэй л хүн зориулагдсан нийгэм. Гэтэл нэг хэсэг нь хөрөнгөтэй, цөөхөн хэсэг нь маш их хөрөнгөтэй, нөгөө хэсэг нь хөрөнгөгүй ядуу болчиход байна шүү дээ. Одоо орон сууцч байхгүй ингээд энэ гэр хороолт одоо байж шүү дээ. Хашаачгүйгээр тий. Ингээд шаваарлаад тий ингээд баг ингээд жорлон дээр байшингаа бариа сууж байгаа шүү дээ гэрээ бариад тий. Тэгэхээр ийм нийгмийг бид нар хийгээд ингээд хөгжүүлээд яваад байгаа байхгүй юу. Одоо бол энийг өөрчлөхгүй юм бол ерөөсө баянаараа үлдэн. Тэгэл тэр баян хэсэг нь одоо улс төр нийгэм бүх юмаа ингээд баддаг болж байгаа байхгүй эргээд нөгөө мөнгөөр тий. Яг тийм нийгэм рүү одоо Монголыг оруулсан байхгүй юу. Энэ ардчлал энэ капитализм хоёр чинь нэг зоосны хоёр тал байхгүй юу. Тэгэхээр бид нарыг Монгол улсыг 30 жил энэ юм руу оруулсан. Одоо энээсээ бид нар тэ яаж гарах юм тэ энийгээ бид нар яаж өөрчлөх юм. Энэ чигээрээ цаашаа явна гэвэл яг л баян болно. Одоо бүх зах зээл, бүх бизнес, бүх одоо баялаг хуваагдсан. Бүх юм эзэнтэй болсон. Тэ гадаад дотоод байна уу, хэн байна уу ингээд. Тэгэл тэр нэг хэсэг нь тэр мөнгөтэй болсон хэсэг нь эргүүлээд одоо энэ бусад одоо хүмүүсээ одоо нийгэм энэ улс төр бүх юм зах зээл бүх юм барьцдаг байхгүй юу. Энэ жижиг улс. Яг тийм юм руу л одоо бид нар орлоо. Ер нь таныг улс төрд байхдаа за хэлсэн үг хэлсэн үйлдэл тань одоо бас ямар нэгэн одоо дүн авч ийсэн одоо хийж ийсэн ажил нь одоо ач холбогдол өгч ийсэн. За улс төрөөс ер нь буугаад үгээр л илэрхийлээд үйлдэлээр ер нь ямар нэг ажил хийв үү? Би одоо үйлдэлээр одоо ямар ажил хийх ёстой юм бол те. Ямар ч хэлсэн тэгэл нэг татвараа төлөөлөнд явж л байгаа байх те. Би чинь 12 оноос хойш одоо их хурлын гишүүн биш боллоо шүү дээ. 8 жил болж байна уу те. Тэгээ энэ хооронд чинь улс орон миний бодлоор ямар ч гэсэн урагшаага явсангүй. Тэгээ 8 жил. За ард түмний амьдрал бол сүрхий сайжирсангүй. Энэ бас л ингээл хэвээрэл байх шиг байна те. За нэг утаа жаахан шингэрсэн болоо да. Миний ойлгож байгаагаар. Тийм л юм шиг байна. Яг хөө зүгээр би их хурлын гишүүн байхдаа хүүхдийн мөнгө санаачилж ирсэн. Одоо ч хүмүүс мартаа үстэй хөрхий. Тэгээ миний тэр санаачлагын дагуу ардчилсан намын мөрийн хөтөлбөрт ороод тэгээ 2004 онд сонгуулийн дараа
хүүхдээ мөнгө өгч эхэлсэн шүү дээ. Тэгээ яг зүгээр ер нь хүүхдийн мөнгө ялангуяа халамжийн мөнгө энэ төр бол бас энэ хүмүүс хэрэг болж байгаа. Ер нь миний бодлоор бол хүмүүст л янз бүрээр мөнгө очиж ивэл бас жаахан шударгаас тогтох байхгүй юу. Тэр нь хүүхдийн мөнгөөр байна уу, халамж байна уу, бусад хэлбэрээр байна уу, энэ маасад ядуу иргэдэд тусдын болж мөнгө төгрөг очиж ивэл хэрэгтэй. Одоо наад зах нь энэ тэтгэврийн энэ зээлийг одоо юу яж штэ тэглэе гэж ярьж штэ. Одоо тэгээ тэгэлчүүл бас болж лээ. Эцсийн дүндээ энэ нөгөө өөрхий нөгөө ядуу хэсэгтэй л очиж байгаа штэ. Түүнээс одоо баян тарган айлын хүн хизээч тэтгэврийнхээ мөнгөөр зээл авахгүй штэ. Тэ. Тэгэхээр мэдээж тэтгэврийнхээ мөнгөө тавиад зээл авч ийн гэдэг чинь их л бага мөнгөөр тэ барьцаа тавьж хөрхий хамаг юмаа тавиал тэгэл зээл аваад явж ийн л гэсэн үг шүү дээ. Тэр энэ бол яг л нөгөө хөрх өстө хүндээ бол би нэмэрсэн хурж ийн тэр тусмаа одоо манай мас ядуу хэсэгт очиж байгаа болохоор энийг бол зөвтгөхөөсөөр аргагүй гэж би үзэж байгаа шүү дээ. Түүнээс одоо халамж энэ чинь халамжийн нэг хэлбэр шүү дээ. Тэ халамж хавтгаарлаа энэ төргээд яриад байгаатай бол би санал нийлдэг. Хүүхдийн мөнгө өгснөөс болж одоо хавтгаарсан халамж эхэлсэн энэ төргээд тэ. Тэгэхээр тийм биш ээ тэ. Зөв зүйтэй халамж бол байх ёстой. Тэр тусмаа ийм шудраг бас нийгэмд халамж бол зайлшгүй байх ёстой л байхгүй юу. Тэгжээд нэг хэсгийг авч явахгүй бол манай Монголд чинь ажил олдохгүй байна тий. Цалин бага байна. Тэгэхээр ийм нөхцөл байдалд бол халамж маш чухал юм л да. Та 3 жил хөвсгөлөөс 3 удаа хөвсгөлөөс сонгогдсон. 3 дараа нь сонгогдсон л да хөвсгөлөөс тий. Тэгэхээр яг тэ нөгөө хүн чинь бас 3 сонгосны дараа би чинь сонгуул дээр 12 онд очиод ялагдлаа шүү дээ. Тэгэхээр ард түмэн чинь бас тэгэн шүү дээ. Одоо энэ хүнийг 3 дахин сонгоод явуулсан амьдрал сайжраагүй тий. Тэгэхээр чинь хүмүүс бас бодно шүү дээ хөдөө нутагт юм ядуу улс оронд энэ болтгол юм байхгүй юу. Харин ч намайг одоо бас 3 дахин сонгосон хөвсгөлийн ард түмэндээ бол би бас баярлах ёстой байхгүй юу. Тэгээд яг намайга солиод өөр хүн сонгоод одоо тэрнээс хойш чинь 8 жил боллоо шүү дээ. Тэгээ нөгөө хөвсгөлийн маань хүмүүсийн амьдрал хэвээрээ л байгаа байхгүй юу. Тэгэхээр энэ бол нөгөө бас хүндээч байна, тогтолцоондооч байна гэдэг нь харагдаж байгаа байхгүй юу. Одоо манай Монгол яага хөгжихгүй байгаа юм те. Тэгэхээр намууд ээлжлээл гарч ирээл тийм үү. Янз бүрийн өдөртөгч нар гарч ирээл. Эцсийн дүндээ бол тэр яг энэ бүхнийг өөрчилж чадах тийм одоо реформатор тийм одоо шинжлэгч үнэхээр шинжлэгч хүн байх хэрэгтэй байхгүй юу. Түүнээс одоо ингээд нэг юм шинжлэлийн засгийн газар гэ байгуулчихаар л нэрээ тэгээд өгчхөр шинжлэгч тийм биш байхгүй юу. Энэ чинь бүр шинжлэх юу шинжлэхээ мэддэг, юу өөрчлөхөө мэддэг, яаж ажиллахаа мэддэг. Тэрнийхээ төлөө ингээ бүр сэтгэл зүрхээ зориулж ингэж ажилтдаг, тэгж чаддаг тийм одоо өдөртөгч гараад ирвэл 3 сая хүнийг одоо айтайхан хөгжүүлээд аваад явж болно шүү дээ. Тэгж чадахгүй зүгээр ингээд наагур нь косметик юм хийгээл ингээ будаал ингээл орхиход цаана байгаа нөгөө муухай юм удалгүй түрээл эвдрээл гарч ирээл юм чинь өөрчлөгдөхгүй байгаа. Тэгэхээр аливаа юм чинь өөрчлөгдөхийн тулд одоо тэр өөрчлөх тэр хүн байх хэрэгтэй. Энэ хүн л гарч ирж өөрчлөж шүү дээ. Түүнээс яг одоо энэ системээр цаашаа явах юм бол 30 жил явснараа л ингээл яваал тэгэл дуслаа. Улсын хурлын гишүүн гэж чухам ямар хүн байх ёстой юм бэ? Ер нь тухайн сонгогдсон тойрогт юу их ёстой? Одоо миний ойлголтоор бол 4 жилийнхээ ойн дээр төмпөс авч ихэр бичээ одоо тараадаг л гэж хүн ойлгоод байгаа шүү дээ. Үгүй ийм юм те. Улсын хурлын сонгуул яаж болдгийг, яах гэж болдгийг гэдгээс хоёроо эхлэе л дээ. Улсын хурлын сонгуул чинь
аль нам нь олон холонх вэ гэдгээ л үздэг байхгүй юу. Тийм биз? Тэгэд сонгуулийн дараа тэр олон холсон нам нь одоо засгийн газраа байгуулж мөрийн хөтөлбөрөөр хэрэгжүүлнэ тий. Тэгэхээр улс төрч хүний хамгийн гол зорилго бол нэгдүгээр сонгуульд ялах. Өөрөөр хэлбэл тэр улс төрч тэр нам сонгуульд одоо олон холох хэрэгтэй байхгүй юу? Ялснараа. Тэгэхээр хэрвээ сонгуульд ороод улсын их хурлын гишүүн хүн ялагдсан намын гишүүн болчлоо. Тэгэх юм бол тэр зүгээр л одоо хуралдаа суунуу байна уу ямар ч хамаа байхгүй. Тийм л гишүүн гэж ойлгочих. Тэр нэг бүлэгтэй байна уу бүлэггүй байна уу онцын сул гишүүн байна уу одоо бие даагч байна уу намаасаа ганцаараа байна уу ингээл ялгаа байхгүй. Ерөөсө сөрөг хүчин бол одоо их хурлын гишүүний хувьд бол зүгээр чамтай адилхан ингээл баг ойлгочих. Тэр хүн бол өнөөдөр бараг л тэр их хурлын гишүүн бол нөлөөгүй гэдээ ойлгочих. Тэг юунд ч нөлөөгүй, бодлогот нөлөөгүй, тийм биз? За хяналт мэлт гэж ярьдаг тийм ч худлаа тий. Тэгэхээр нэгдүгээр асуудал тэр шүү. Тэгэхээр одоо юу гэдгийг ялсан намаас бусад намын гишүүдийг их хурлын гишүүдийг хэрэггүй хүмүүс гэдээ ойлгочих. За ялсан намын гишүүд бол одоо нөгөө олонхоо бүрдүүл конопо дарах хэвээр хуулиа баталж тий олонхоор тэд нар одоо ямар хууль батлах ёстой гэвэл тэр намын удирдлага гэдэг нэг толгой байна шүү дээ тий. Одоо хүрлсэх байна уу, зандан шатар гэнэ үү, одоо өөр одоо энэ намд одоо энэ бодлогын жинхэнэ гаргаж ирж байгаа ямар хүмүүс юм тий. Энэ хүмүүсийнхээ гаргаж ирсэн бодлогыг одоо тэр бүлэг дээрээ яриад, намаараа яриад ингээд дэмжиж конопорол дэмжих хэрэгтэй тий. Ийм л хүмүүс. Тэгэхээр тэр конопчин гэдээ ойлгочих. Ихэнх юм тий. Яг үүндээ бол нэг 5-10 хүн л энэ бодлогыг гаргаж ирж байгаа. Гол хүмүүс нь. Ялангуяа тэгээд ер нь ерөнхий сайд, намын дарга тэгээд одоо юу гэдгийг ерөнхийлөгч ч юм уу те нэг намынх байвал бүр сайн те. Түүнээс биш одоо юу гэдгийг их хурлын гишүүн хүн гарч ирээл одоо улс орон хөгжүүлээд байх юм байхгүй шүү дээ. Тэгэхээр их хурлын гишүүнийг зүгээр л ихэнх юм те одоо бараг одоо 76 гишүүний ер нь бараг 70-ын конопчин гэж ойлгож байгаа. Тэр 70 нь ялсан намынх байна уу, ялсан намынх биш байна уу бүгдээрээ зүгээр те аялдан дагалдагчид гэж л ойлгох хэрэгтэй. Тэгээд тэд нэр нь тэндээ суужгаад бас зүгээр суухгүй ингээд жидүү мүдүү гээд янз бүрийн мэдэж угаад ингээд хамаатан саднаа ажилд оруулаад ингээд улсын үйлдвэр шахамхаа хийгээд тийм л ажиллаа тэр доогуур тэд нар хийж байгаа. Тэгэхдээ тэрийн дандаа ялсан намынх нь хийж байгаа шүү. Тийм биз? Түүнээс одоо юу гэдгийг одоо арчилсан намын нэг нөхөр гүйчихэд тэр юм юм хийгээл тэрийг бас эрдэнэт юм шахах гэвэл тэрж хүлээж авахгүй шүү дээ. Тийм биз? Тэгэхээр ерөөсөө чи нэг их хурлын гишүүн гэдэг хүн гарч ирээл улс орныг хөгжүүлчихдэг гэж битгий тийм ойлголт ингээд асуугаад тий. Тэр их хурлын гишүүд нь 70 гишүүн бол зүгээр хаасан толгой конопчин сөрөг хүчний гишүүн гэж тэгжил бод. Тэгээ яг тэр хийх ёстой хүн бол одоо гол хүн чинь хөрсөх хөл байхгүй юу. Түүнээс юу гэдгийг би одоо их хурлын гишүүн байсан 12 жил байсан гэдэг намайг 12 жил байхад чинь арчилсан нам дандаа сөрөг хүчин байсан шүү дээ. Тэгээ би одоо тэнд сөрөг хүчний гишүүн одоо арчилсан намын бодлого хэрэгжихгүй шүү дээ тэнд чинь нэг өсөндөө. Зөвхөн яг нэг хамтарсан засгийн газар байгуулаад тэгээд н хүүхдийн мөнгийг нэг ард түмэн шаардаад байсан болохоор хэрэгтэй байсан болохоор одоо миний гаргасан хүүхдийн мөнгөний санал нийгэмд хэрэгтэй ил тод болцсон гэдгээрээ дэмжигдээд явсан л байхгүй юу. Тэр түүнээс одоо юу гэдгийг бусдаараа гүндэлагийн одоо санал бодол одоо улсын их хурал дээр нэг үг хэлнэ үү, шүүмжлэнэ үү, ингэнэ үү, тэгнэ үү тэр одоо юу лээ нэг дуучин байгаа штэ их хуралт чинь жавхлан тийм тэр жавхлан өөр нэг баасан хүү илүү тий баасан хүү энэ тэр эсвэл арчилсан намын хэдэн юмнуудынд ингээд юу ярина уу, барина уу, шүүмжлэнэ үү энэ улс орны хөгжилд ямар ч хэрэггүй. Ерөөсөө улс орны тэр ялсан намын одоо тэр даргал улс орныг авч явна штэ тэр бодлогоо хэрэгжүүлээд түүнээс одоо бусад их хурлын гишүүдээс нь янз бүрийн юм хүлээгээд
их хурлын гишүүн чи улс орон хөгжүүлсэнгүй гэдэг ингээд загнаад зүхээд байх ямар ч шаардлага байхгүй шүү дээ. Монголчууд энэ улс орны хөгжил яаж явдаг, энэ улс төр яаж явдаг энтрийг одоо ойлгохоор 30 жил энэ парламентын үйл ажиллагаагаа харж лээ шүү дээ. Яг энэ улс их орны яг бодлогыг төгөлөө тодорхойлж байгаа тэр улс төрчдүүд энэ pop зан хэрэгтэй. Хэрэггүй шүү дээ. Ямар юм ер нь тэр pop гэдэг чинь нэг өсөндөө зүгээр л гоё юм, сайхан юм, биелэгдэхгүй юмыг л одоо амлах зүгээр ингэж хүнд таалагдахын тулд бодлого явуулахыг л pop-рох гэж ярьдэн шүү дээ. Тэ? Яг цаанаа бол одоо бүр одоо нарийн одоо улс орны хөгжүүлэх тийм тулгуур юм, өөрчлөлт юм хүн байхгүй. Зүгээр л одоо юу гэдгийг одоо наад зах нь энэ салхитын мөнгөний орд дээр ингээд очиод дандан шатар хар овцсон очиод баахан хүмүүстэй нэг ингээд хөөж гаргалаа шүү дээ. Тийм. Энд чинь жишээл популяр байхгүй юу? Яг нарийн ярил. Гэтэл нөгөө салхитын мөнгө нь одоо бол ашиглалтанд ороогүй ингээд суужлага гаццсан л байхгүй юу? Хүний ямиг очиод дээрэмдээ тавьчих болохгүй шүү дээ. Яг нарийн ярил. Тийм. Тэгвэл яах гэж өгсөн. Тийм үст. Тэр хүмүүс чинь лицензийг аваад тий. Тэгээд хоорондоо маргаад л сууж исэн хүмүүс шүү дээ. Дунд нь хэдэн монголчууд орчихсон хоёр тал болоод нийлцсэн. Тэгээд том мөнгөний орд болохоор нөгөө хүмүүс нь бас тодорхой мөнгө гаргаад мөнгөтэй хүмүүс хоорондоо шүүгийнхнийг хөдөлтөж аваад талцуулаад хуулийнхныг ингээд оруулчихсан л явсан юм байна лээ шүү дээ. Тэгэл явж байхад нь тэгэл манайхан дундуур нь гүйччихэл хүний юм тэгэл авчлаа шүү дээ. Ямар шүүх мөхийн шийдвэр мэдвэр гарахгүйгээр ийм зүйл авч бас болохгүй шүү дээ. Эний чинь үр дагавар яах вэ те? Одоо бид нар хятадуудын юм хурааж авчаад хятад руу юм зардаг шүү дээ бид нар. Тэгээд тэр мөнгөө хятад руу зарах юм уу, хинлүү зарах гэдэг юм. Тэгэхээр таны хэлж байгаагаар Арслан намын суудал бөглөө сууж байна. Ялсан нам нь бодлого хэрэгжүүлнэ гэж байна. Тэгээ бодлого хэрэгжүүлэгч байгаа нам нь өнөөдөр попро сууж идэг. Тэг яах вэ? Гэхдээ тэгээд энэ улсын бодлогыг хэн тодорхойлох юм бэ? Яг хөө тэгэл нөгөө салхитын мөнгөний орд бол жишээлбэл ийм л гэж би ойлгож байна шүү дээ. Түүнээс салхитын мөнгөний ордыг очоод тэнд нь хүмүүстэй ярих байсан гэж би ойлгож байгаа байхгүй юу? Нөгөө дунд нь ороод байгаа монголчуудын явуулаад нөгөө хоёр модалцаад байгаа хятадуудын нэг тал болгоод за одоо та нар ингээ 20 30% 10% болоо тий одоо олон юм ярихгүй одоо ингэж байна үгүй бол энэ үйлдвэр чинь ингэлээ гэж хаагаал тэгэл одоо болохгүй юм дээр нь хэрэг мэрэг үүсгээл ингээл тэгэл эзэн юм мэддэг эргэн ус аашдаг гэл ингээл гэхдээ энийг гоё хуулийн дагуу гоё янгалж хийх хэрэгтэй байхгүй ухаантайгаар тий эцсийн дүндээ салхитын мөнгөний орд чинь бид нарт бүтээгдэхүүн гараад мөнгө болж орж ирэх чухал болохоос хүний юм хурааж аваад баахан шүүх мөх болж болоод эсвэл ингээд таг ингээ хаагаад хайчвал эний чинь популяр гэх байхгүй юу яг үнэхээр ажилуулъя гэж бодсон бол би тэгэх ёстой гэж бодож байгаа байхгүй юу тэгээ яг юмыг ажилуулах үр дүнгийн харна гэдэг чинь цаг хугацаа ордог тэрийг хийхэд маш их ажилтаа байдаг болохоор эдгээр хамгийн хялбар популяр гаргыг сонгож байгаа байхгүй очвол хаагаал дээрмдэл сүр саргаар хүчлээл авчиж болно шүү дээ. Тэгээд нодлон өвөл авч ирсэн тийм. Одоо ингээд нэг жил боллоо нэгж бүтээгдэхүүн гарсангүй шүү дээ. Тэгээ нэгж бүтээгдэхүүн гадагшаа гаргах шүү. Тэтгэврийн өрийг тэглэе гэж байна. Гэхдээ наадах чинь одоо эргээд наадах салхитын мөнгөний орд чинь барьцаан тавих юм гэсэн шүү дээ. Тэг хин тэрийг хөдөлтөж авах юм, хин тэр мөнгө өгөх юм тэрэнд. Одоо тэр чинь зарна гэж байна шүү дээ. Тэр ордыг чинь. Тий. Тэгэхээр хөдөлтөж авсан хүн хятад руу зарах болно доо нөгөө юм аа. Бас л айлсгүй хятадаар дамжуулж явуулна да төмөр замаар. Тий. Тэгээ хятад тэрийг явуулахгүй шүү дээ. Тэгэхээр энэ чинь л болохгүй байхгүй юу? Нэг нэгэндээ мад тавиад юмыг гоё төгс хийх хэрэгтэй байхгүй. Гоё үйл ажиллагаанд оруулах хэрэгтэй байхгүй юу? Би одоо түрүү хэлээд байна шүү дээ. Тэр Эрдэнэтийн овоолгыг цагаан гэдэг хүн
ганцаараа ашиглаад шүү дээ. Болохгүй шүү дээ. Энийг очиод манайхан ашиглалтаа. Хажуудалд нь зэрэгцүүлээд үйлдвэрүүд байгуулад тэгээд ашиглаад явуул та. Тэгсэн чинь тэр нэг л цагаан гэдэг хүн энийг би сайхан ашиглаж байна. Ийм гоё юм хийж байна. Олон зуун тэрбум төгрөгийн татвар төлөлөө гэж шүү дээ. Тэр олон зуун тэрбум төгрөгийн татвар улсад төлсөн бол ашиг нь бас олон зуун тэрбум байгаа шүү дээ. Цаана ямар бүх ашигыг монголчууд авах биш. Хэдийг авсныг бид нар мэдж байгаа биш баг нарийн хэрүүл цаагаараа ямар ч үнээр тохироод хаагаараа ч мөнгөө шилжүүлж авдсан билээ. Бид нар мэдэхгүй шүү дээ. Тэгэхээр ерөөсөө хоосон ийм сүржигнэх биш те. Яг л ийм үр дүнтэй бодтой ийм ажлуудыг л хиймээр л санагдаад байгаа засгийн газар. За нэвтрүүлгийн цаг бас энэ төрөд дуусч байна. Бас сүүлийн улс төр хөл мэдээллийн хэрэгслээс хол байсан. За миний хувьд бас зодог тайлцсан болоо да гэсэн улсын хурлын гишүүн асан гүн талаагаас асуух олон асуулт байлаа. Бас тий 60 минут гэдэг бас богино хугацаа байна. Тэгэхээр бас танд сүүлийн минутыг нэвтрүүлгийн сүүлийн минутыг үлдээ. За нэвтрүүлэгтээ урьж оролцуулсан явдалд баярлалаа. Тэгээд улс төрөөс бол зодог тайлаагүй. Нэгдүгээрт бас нас залуу байна. Хоёрдугаарт бас мэдсэн сурсан юм байна. За гуравдугаарт би бас өөрийгөө төрд хэрэгтэй зайран гэж бие тоож боддог хүн юм байгаа. Ямар ч гэсэн миний туршлага, миний сэтгэл зүрх, миний бас хийсэн бүтээс нь наацх нь хүүхдийн мөнгөөс өсвөлээд зүйл маань Монголын ард түмэнд хэрэгтэй зүйл гэж би боддог. Тийм учраас улс төрөөс бол би тийм амархан гараа явчихгүй. Тэгээд яг одоо ингээд удахгүй сонгуул болно. Тэгээд сонгуул маань томцсон тойрогоор болохоор болж байгаа юм байна. Тэгэхээр магадгүй би одоо 2020 оны улсын хурлын сонгуульд одоо Хөвсгөл нутгаас ч юм уу эсвэл одоо Улаанбаатараас ч юм уу аль нэг газар тэгэл нэр дэвшгэл байх гэж өөрийгөө бодож байна. Зүгээр манай Хөвсгөлөөс бас над руу зөндөө бас хүмүүс ярьж байгаа л да. Одоо та маань ирэхгүй юм уу? Одоо танийгаа одоо бас эргээд одоо бид нар санаж гин шүү гэх юм бас олон газраас ярьсан л да. Яг бодож лээ. Тэг цаг хугацаа тэгээд бүгдийг харуулах байлгүй дээ. Баярлалаа.